Сайн байна уу? Эргээд тавтай морил. Өнөөдөр бид ритмийн тоглоом тоглох болно. Хичээлээ хэлцгээе. Тэгэхээр энэ тоглоомд би хоёр туслагч авчирсан байгаа. Ритм баавгаа ба яст мэлхий. Таны хийх зүйл бол миний хэлсэн ритмийг сонсоод намайг баавгаан эсвэл мэлхийний ритмийн алийг хэлснийг шийдэх юм. Намайг ямар ритм хэлэхээс хамаарад та баавгаа эсвэл мэлхий гэж хэлээрэй. Эхнийх бол таныг үүнийг хийж чадах эсхийг шалгах бэлтгэл болно. Энэ эхний ритм байна. Ба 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 ба. Хэний ритмийг дуусан бэ? Бавгааных уу? Мэлхийнийх уу? Хэрв та бавгаа гэсэн бол зүг байна. Би энэ дээр байгаа ритмийг хэлсэн. Бавгаа бидэнд туслаад тэр ритмийг хэлээрэй. Мэдээж. Ти тики ти тики та та. Сайн байна. Одоо та надтай болон бавгаатай хамт энэ ритмийг хэлээрэй. Явла. Ти тики ти тики та та. Сайн байна. Өөрийг хий. Энэ дараагийнх нь байна. Надад баавгаан эсвэл мэлхиний ритмийг сонсож байгаагаа хэлээрэй. Ба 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 ба. Алийг нь сонссон бэ? Хэрвээ та мэлхиний ритм гэсэн бол зүг байна. Мэлхий минь бидэнд энэ ритмийг хэлэхэд туслаарай. Тэгээ тэгээ. Ти тики та ти ти та. Та энэ ритмийг мэлхий болон надтай хамт хэлээрэй. Билнү? Явла. Ти тики та ти ти та. Ноён Хоффман, та яагаад тэр ритмийг баавгаагаар хийлгэж хөгжилдэж болохгүй гэж? Оо, наа чи сайхан санаа байна. Баавгаа тэр ритмийг хийгээгүй учраас түүгээр хийлгэцгээе. Энэ ритмийг баавгаа болон надтай хамт хийгэрэй. Явла. Ти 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 тики тики та. Маш сайн. Баавгаа минь баярлаа. За, өөр нэгийг хийцгээе. Энэ дараагийнх нь байна. Надад хиний ритмийг сонсож байгаагаа хэлээрэй. Ба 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 ба. Дахин нэг хийж үзүүлье. Ба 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 ба. Хэрв та мэлхиний ритм гэсэн бол зүг өө. Та мэлхийг үүнийг хийхэд туслаарай. Билнү? Явла. Ти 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 тики та. Маш сайн. Одоо баавгаагаар өөрийнх нь ритмийг хилүүлээ. Баавгаа, чи үүнийг өөрөө нэг удаа хийгэрээ. Мэдээж хэрэг. Тики тики та ти ти та. Одоо та үүнийг надтай хамт хэлээрэй. Билнү? Явла. Тики тики та ти ти та. Сайн ажиллаа. Залуусаа, өөр нэгийг хийж үзцгээе. Энэ дараагийнх нь байна. Ба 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 ба. Дахиад хэллээ. Ба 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 ба. За, та хиний ритмийг сонссон бэ? Хэрв та баавгааных гэсэн бол зүв байна. Баавгаа, өөрийнхөө ритмийг хийгэрээ. Эхэллээ. Ти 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 тики та. Одоо надтай хамт хийгэрээ. Та үүнийг хилээд мөн алгаа ташаарай. Билнү? Явла. Ти ти rest. Ти тики та. Сайн байна. Мэлхийгээр ритмийг нь хэлэхийг бүү мартаарай. Дэлгүй яах вэ? Мартахгүй ээ. Мэлхий, билнү? За, явла. Билнү? Ихэл. Тики тики ти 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 та. Ой, Ноён Хоффман. Тэр Дайна байна. Чиний зөв. No one in the house but me, I know. Tiki tiki ti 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 ta. Сайн сонсгол байна мэлхий. Баярлаа. Одоо бид даалгаврын үеийг хийх болно. Баавгаа энэ ритмийг хийн, гэхдээ тэр алдах болно. Харин та түүний алдсан ритм рүү заана. Тэгэхээр чи зөрүүдээр нэг ритм алдах болно. Ойлгосноо баавгаа? За, би тэгж чаднаа. Алдаа сонссон газар дуугаа заагаарай. Ба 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 ба. Баавгаа хана алдсан бэ? Дахиад нэг сонсоод үз. За. Ба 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 ба. Тэр хана алдсан бэ? Хэрвээ та энд зааж байгаа бол зүв байна. Энэ цохилт дээр баавгаа ти тикиг яг ингэж хийсэн. Ти тики ти тики ти тики та.
Сайн байна. Одоо мэлхийгээр нэг удаа хийлгэцгээе. Мэлхий, эдгээр нотуудын нэг дээр алдаж, хүүхдүүдээр олуулаарай. Ба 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 ба. Мэлхий алдсан руу заагаарай. Дахин нэг хэллээ. Ба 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 ба. Алдаа руу заагаарай. Хэрв та энд заасан бол зүв байна. Мэлхий энэ удаа зүв хариултыг хэлээрэй. Бүү алдаарай. За. Ба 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 ба. Мэлхий энэ яг л бидний сурч байсан дуу шиг байна. Хүүхдүүдээ та нар энэ дууг тааж байна уу? Хэрв та Mary had a little lamb гэсэн бол зүв үү? Mary had a little lamb. Сайн ажиллаа. Баярлалаа Мэлхий. Өнөөдөр ритмийн тоглоомыг маш сайн тоглолоо. Анхаарал тавьсан баярлалаа. Бид дараа дахин уулзнаа. Би өсөж байна шүү. Явж юм эцгээе. За. Энэ юу вэ? Энэ ямар нэг байдлаар надад тарвс бодогдуулж байна. Алим. Сайхан иллээ. Самрын тос гэвэл ямар вэ? Сэндвич, нэрс, чили, нухсан төмс, сүмс, пепперони, пицца. Одоо би бүр өсчлөө. Аливаа явцгаая. За.